Хөтөлбөр ихэнд Орос Албаны улсын Белгород муж руу зэвсэгт босгочд зэвсэг дайчид дайрсан тухайн мэдээллийг та бүхэндээ дахин танилцуулъя. За 2 хоногийн өмнө даваагаар ихт барууны хэвлэлүүдийн мэдээснээр Оросын эрх чөлөө легион Оросын сайн дурахны корпус нэртэй 2 зэвсэгт бүлэглэлийн цэргүүд Оросын Албаны улсын Белгород мужийн нутг руу халдлага үүлдсэн гэдэг ийм мэдээлэл хэвлэлүүдээр гарсан. За ялангуяа Козинка гэдэг тосхныг бол бид эзэлж авсан. За цаашаа Белгород мужийн нутг руу бол бид давшиж байна гэсэн ийм дүрс бичлэгүүдийг бол нийгмийн сүлжээнд тавигдсан байна. За үүний дараа өчигдөр Оросын Албаны улсын батлан хамгаалах яам энэ болсон үйл явдал халдлагатай холбоотойгоор мэдээлэл өгсөн байна. За бид Белгород мужийн нутг тэмцгэрт энэ гадаадын террористүүдийн эсрэг бол тусгай ажиллагаа явуулсан. За энэ тусгай ажиллагааны үр дүнд 70 гаруй этгээдийг бид бол устгасан. За үлдсэн этгээдүүдийг бид Украин руу хөөсөн гэж Оросын Албаны улсын батлан хамгаалах яам мэдээлсэн. За энэ зэвсэгт мөргөлдөөн энэ халдлагын улмаас 12 энгийн иргэн шархагдсан юм байна. За гэхдээ 80 гаруй настай нэг эмэгтэй иргэдийг нүүлгэн шилжүүлэх явцад бол нас барсан байна. Тэгэхээр энэ өклийн шалтгааныг нь олж тогтоох чиглэлээр бол ажиллана гэж байна. Гэхдээ яг энэ халдлагтай бол холбоогүй. А нүүлгэн шилжүүлэх ажиллагааны үеэр гисэн байна. Тэгэ энэтэй холбоотойгоор нийгмийн сүлжээнд нэлээд дэвэргсэн ийм мэдээлэлүүд багш гарч байна. За Оросын Албаны улсад бол иргэний дайнд игдлээ Путин эсрэг энэ одоо иргэд нь Оросууд өөрсдөө тэмцэж байна гэсэн ийм нэлээд хурцтгсан мэдээлэлүүд бол явж байна. За Оросын тал энэ халдлагыг бол Украинчууд холбоотой энэ зэвсэгт бүлгэлүүд энэ дайчд бол Украины хийсэн ийм халдлага юм а гэдэг бол буруутгсан. За Украины тал болохоор бид үүнд бол огтхонч хамаагүй гэсэн. За Оросын эрх чөлөө легион, Оросын сайн дурахны корпус гэдэг энэ дайны явцад байгуулагдсан бүлэглэлүүд. За эд бол Путиний дэглэм Кремлийн эсрэг одоо үйл ажиллагаа явуулах, Оросод эрх чөлөө олгох ийм зорилготой гэж одоо ийм дүрс бичлэгүүдээр бол бичигдсэн байна. Тэгээд Оросын Албаны улсын батлан хамгаалах яамны мэдээлсээр Белгород руу халдсан этгээдүүдийн байрлал руу нис хүчин сөнөөгч онгоц артиллерийн цохилт бол өгсөн. За энэ 70 гаруй халдсан этгээдээс гадна 4 байлдааны хоёрт машин. За мөн 5 пикап загварын одоо джип машиныг бол бид устгасан гэж мэдээлжээ.